것입니다. 지나다시피 뒤에 회장을 해가지고 다 먹었군요. 나한테 도스라스 된다고 빈데스 갈말은 그대로 해서 한참 도스라 일로 회장에서 내게 맞서요. 다니엘의 눈도 헝글쭐게 적은 배누 비 아흔 오가마 된호 니리 서스 저고 би тэдэд тэнд сургалаад өгч болно. Тэгвэл та надад туслана гэж хамбал. Би чамд цаавал туслана заяа. Би чамд дараа чирэж ирнэ. Тэг эндээс аваад гарна заа. Ача би хата хатсансад зилдэ явяач. Тэгээ минийхүү гял авцаа өмсч идэг үл тээ. Миний үжи мундаг юм чин цэцэрлэг дээр очиад томат яшу заяа. За, хали үжи нүч. Мэ миний үжи чанагай. Ээч нь үү? Миний хүүгийн ээж нь гадаадд сургууль сурч байгаа ш. Үл хэзээ ирэх юм? Удахгүй ирнэ. Агаа маашаа аялал цэцэрлэгтэй яв. Нэри гурлаа хоцрох нь байна шүү дээ. За явцгаая. Төрөглөрэй. За хүмүүс. Чи миний хүүгийн найз болох дээр л би чамд итгэж өгч байгаа юм шүү. Танд их баярлаа. Тэгээд хүмүүн миний охины сур гархал юм бол ахта шууд хэлээрэй. Зовж нуушаах юм байхгүй шүү. Тэгнэ тэглгүй яах. Ахын чамд итгэж байна хүмүүн. Би таныг ойлгож байна тамингой. Та батгуудтай холбоотой байна. Байгаа. Хаяныг над руу яригдгийм. Муу хүмүн дүүрхэ сургийг гарах гэж ихэл зовж байгаа хүн дээ. Та над дугаараа нүгэж. Тэг тэг хүмүн. Энэ миний охины зураг. Маань хүү, энэ утаснаас миний хүү дугаарыг нь олоод авах. Энэ олон оронтой дугаар уу тий? Аа тийм тийм яг мөн байна.
хүү. Өө. Хара. Явах чинь үү та? Яалаа. Өнөөдөр зэргүүд халагдчихаг. Дүү чинь аваархи хөсөлтэй манай ангид үлдэж ажиллахаар болсон шүү дээ. Өө тийм үү? Тийм. Ямар сайхан юм бэ? Миний ахин очиж дүүгээ ирэхгүй юм. Чиний халагдж байгаа зэргүүд чинь хөөх юм шүү дээ. Харин ээ. Ээж нь цэцэрлэг рүү явцсан уу? Тэглээ. Сая хоёр хүүхдийг хөргөж өгөхөр явлаа. Аа байна. Охинтойгоо нэг чухал юм ярих гэсэн юм. Би сая хүүтэйгээ уулзлаа. Хүү та хоёрын тухай надад хэлсэн. Би нэг олохгүй төрөлдөж яваад уулзалтаа цайхан л байна. Одоо миний хүү энэ ягаа төмөрцөн хоёрын тухай үнийг мэдэхгүй бол болохгүй. Би мэдж байгаа. Надад дүүрэнгийн найз нь хэлсэн. Оо сайн байна. Тэгээд миний хүү юу гэж бодож байна? Би дүүрэндээ итгэж байгаа. Тэгээд чинь жоох хүүхдийн буруу гэж юу ахв үү? Тийм дээ. Ихдээ миний хүү ээжтэй битээ хэлээрээ. Юу нэ мэдэхгүй гэсэн дээр баг. Би таяр чи энэ жахаа амтнд их таслаа. Одоо хүүгийн хүүхэд бишээ гээд явуулч чадахгүй шүү дээ. Тимэт би ойлгоч. Юу нэ миний хүүгээс ялгаа юу ахв үү? Тэгээд ч надаа энэ төмөр зааныг ад үзээд бах шаардлага байхгүй. Харин ч бүр хүүтэй минь хамт тоглоод хантай хөөрх юм шүү. За, ашиггүй дээ. Чамайг ингэж бодож байгаа чинь таа үнэхээр баярлж. Ээж чинь байхгүй нэ яриа гэж бодсон баг. За, хаан сах. За. Баярлалаа. За. Байна. Байна, батгүй юу? Би сүрэнхүү байна. Аа, сүрэнхүү юу? Батгүй. Чи цагдаа нараас зүгтэж чадсан байж бол. Чи надаас зүгтэж чадахгүй шүү. Сүрэнхүү. Чи ихлэ тайвшраад миний хэлхийг сонсоодох та. Би ямар ч тайлбар сонсгоч хамруу залгаагүй байна. Мо, алуур чи минь. Чи миний найзыг алсан алуур чи. Сүрэнхүү чи сонслоо. Чиний ингэж ярих чинь харахгүй. Миний буруу. Би буруугаа хүлээж чинь сүрэнхүү. Чи ихлээр тайвширдах. Чи миний ярихыг сонсоодох. Чи намайг ойлголоо. Намайг ойлгооч гинэ. Өнгөрсөн хугацаанд чамд итгэж, нөхөрлөж, найзаа гэж явсандаа би өөртөө итгэж чадахгүй. Чам зөв нь үнэн гэж байна уу батгүй? Гинэт аав дүү. Чи ер нь хэр олон нууцтай хүн бэ? За яхав сүрэнхүү. Чи ингэж уурлж болно. Би өөрийгөө өмөрөхгүй л дээ. Гэхдээ чи ихлэ тайвшратах л да. Сүрэнхүү. Би дүүтэй байсан нь үнэн. Гэхдээ чамтай адилхан би саяхан дүүтэй гэдгийг мэдсэн. Ойлгож байна уу? Харин одоо юу ч хамаас нэг юмгүй. Чи намайг хинт байгаа гэдгийг хүнд битгий хэлээрэй. Би чамд юу ч амлах чадахгүй. Би чамд итгээд чиний хэлсэн бүхнийг биелүүлнэ гэж бити санаа. Сүрэнхүү чи сонсож байна. Миний энэ дүүгийн хэрэгэн учир болдох юм бол
дүүрэнд ч гэсэн хэрэгтэй болж магадгүй юм шиг байна. Ойлгож байна уу? Харин чи намайг хинт байгааг хүнд битгий хэлээ. Эвэж чамаас энийг хэлэхгүй. За яах. Би чиний хүснээр чинь хий. Харин чи наана олсон мэдээлэл бүхнээ дарыух над руу яваад би энд нийтлэх болно. Сүрэнхүү би чиний бас дүүрэнгийн итгэлийг алдсанаа. Ойлгож байна. Гэхдээ найз нь яварч байсан эргэж очиод энэ өөрийнхөө хийсэн бүх хэргийнхээ ялыг би өөрнө. Би хариуцлагаа хүлээн ойлгож байна уу? Харин чи надад итгэлтэй. Чи намайг жоохон хүлээж. Батгүй. Би чамд сүүлийн удаа итгэж байгаа гэдгийг чи бити мартаарай заа юу. Хөөе. Миний хаа амрахгүй. Хайчихж байгаа нь. Зүгээрээ ээж. Өнөөдөр харин дүү маань цэргээс халагдаж байгаа гэж байна. Өөрөө тэгээ очиж баяр хөөрөнгөө эргээд ирт юм уу? Гэхдээ тэгээ чи ээж нь хамт явах юм уу? Зүгээрээ ээж. Одоо харин бүр ганцаараа явж болохоор болчиход байна шүү дээ. Ашгүй дээ гэж. Нэрээ ээж. Манай дүү цэргээс халагдаад ангитай үлдэж ажиллахаар болсон байна. Би бүр бөөм баяр. Ёстой зөв шийдэж. Цэргээ амтэр сайхан шүү. Сайхан. Харин тийм ээ. Хөөх юм уу чи өрөөсөн дүү минь. Ингиж сайн хаваг хараад их л бахарах чинь. Эмхтэй хүн болгоны л боддог бодол. Ойр татных нь хүмүүс сайн сайхан яваа харахаар баярлалгүй яах вэ? За за. Миний охин эртхэн яваад түрэг дээр ирээ. За за. Болгоомжтой яваарай. За. За баяртай. Баяртай. Бучита. Чи монгол юм уу? Ха? А нэ. Хонгоро. Хонгор зол гэдэг хөхний мэдэх үү? А нэ. Гүн яг нэг гамаа. Чүнэг ганжи. За. Хайр за. Жүшт. Саачч. Хөө ийшээ тэргийн гарт юм уу гээд. За би төгөлөдөг. Дүү маань өнөөдөр халагдаж байгаа. Тэгээд. За би төгөлөдөг. Би яа чамтай уулзах гэж байсан. Хөө за. Хүл нь гайгүй юу? Гайгүй тий. Хатаа бүр овоо алчаад. Азтай таарлаа шүү. Чи хизээ өдөнөөс ирэв? Өнөөдөр. За, тэгээ явсан газраар чинь сони юу байна? Ажилчин бутсан уу? Их сонтой. Би чамтай бас л нэг чухал зүйл талаар ярих гэж танаах руу явж ирсэн. Саруулаа. Дүүрэнгийн хэрэг гардаг тэр үдшилтгээр нэг охин бас алга болсон юм байна. Би хөдөө тэр охины аавтай нуулзаад зургийг нь аваад ирсэн чиний гартаа.
Би наад охны чи өмнө харж исэн байхгүй юу? Чи санаж байна уу? Бямбагийн яриадс нөгөө зургийг. Би тэр зургнаас бас нэг хувь угаалгаа тавцсан. Нэрээ тийм шүү дээ. Энэ хоёр чинь нэг хүн байна. Харин тийм байх үст дээ. Тэгэд яагаад энэ охиныг шүүх хурал дээр дуудаг юм бол? Энэ чинь гэрч байна шүү дээ. Уулан ч дуудахыг дуудсан билээ. Наа охин ч болтоогүй гэсэн. Батгүй энерги араас явсан одоо Макаод байгаа. Батгүйг л одоо ямар нэгэн сэтгүүр олж ирээсэй гэж. Хөрхи дүүрэн минь бүр ямар ч хэрэгтэй холбогдчихв та. Үнэн удлаач мэддэхгүй. Сүрэнхүү, чи юу хийгээд яваад байгаа юм бэ? Юу ихтэй? Хитэн танилтуудтайгаа нуугдж тоглоол явчихна. Чиний энэ хийгээд байгаа үйлдэл чинь хэрэг мөрдөлтийн ажиллагаанд садаатай байгааг чи ойлгож байна уу? Тэгээд ч юу нэ чамд өөрт чинь аюултай шүү дээ. Гэхдээ та нарыг тэр явуулаад байгаа тэр ажил чи хаа нэг юм бэ? Өчнөө олон хүмүүс энэ хэргийн золиос болсоор байхад та нар ганцхан дүүрэнд Алуур чи нэр зүйлгээ торны цаана хорцсон байгаа үсттэй. Та юу яриад байна?
Одоо хүртэл октод алга болж амь насаа алдсаар байна. Та нар тэр хийгээд байгаа ажил нь тэгээ хаа нугаа. За чи тайвшрал та. Юу тайвшрах? Би өөрөөр өөр ажиллаа хийгээд арга хэмжээ авч ийн. Харин та нар битий над садаа бол мэдв. За за ойлголоо. Хоёулаа энэ хэргийн талаар нэг газар орж байгаа тухтай ярилцъя. Гүүня. Гүүня? Ха? Чими? Зүр монгол охин байхгүй наа. Би эндээс Аюка гээд нэг монгол охинтой цугцсан. Тэр одоо Бээжинд байгаа. Хэрвээ та намайг эндээс гаргавал би тэр охиныг олж уулзаад танаа дүүх сургалье. Хамгийн гол нь та намайг эндээс гаргачихлаа. Намайг авраач тээ. За ерөөсөө ингэ. Май, энэ миний байрлаж байгаа өрөөний төлхөөр. За. Чи эндээс гараад за ойролцоогоор 300 м яваад баруун гарт талч нэг жижигхэн буудал байгаа. Тэр нь 303 тоот шүү заяа. За. Тэнд байжээ. Би араас ч очно. За. Honey, I'm not gonna hurt you. Тэр сүрэнхүү. Чи яагаад энэ мэдээллийг олонд түгээж энэ хэргийн араас ингэтлээ улаарч хөөцөлдөд байгаа юм бэ? Энэ хэргээс чинь болж миний нэг найз амь алдсан. Харин нэгэн шоронд нэг нь гэмт хэрэгтэн болоод цугтаж яв. Би энэ хэргийг үннийг олмоор. Би урд нь өөрөөх нэрээр ил тод бичдэг байсан бол одоо надад нугтахсараа харгалзах. Хэрвээ би дахиад ил гараа бичих юм бол намайг алах гэсэн хүмүүс яаж хайж байгааг таасаа харсан биз дээ. Тэгээд ч энэ хэргийн ард цагдаагийн байгууллагын эрх бүхий хүмүүсийн
буруу та үйл ажиллагаа шууд харагдчихаа шүү. Би чамаг ойлголоо. Чамд тусланаа. Гэхдээ энэ хэргийг хамаагүй ингэж бичээд байж болохгүй хаа. Би бицээр л авах. Та намайг хорж дийлгүй шүү. Би эцээ хүртэл бичнэ. Энэ хэрэгт ингэж хамаагүй улс өргөө хандах юм бол тэр охины амь насанд ч аюул учрч мэднэ. Тэгсэн ч гэсэн чи бичсээр л байх болно гэж юу? Чи ингэж хамаагүй бичснээрээ тэр охтод тус болох биш. Харин ч бүр гай болчих мэдэх юм шүү. Сүрхүү. Чи тэр мэдээллүүдийг яг хаанаас аваад байгааг надад хэлчихэл дээ. Чи ингэснээрээ ганцхан манай байгууллагат биш. Тэр охтууд ч гэсэн маш том тус өргөх бол. Би тэр охтод туслахыг үнэхээр хүсэж байгаа. Надад мэдээллийг охтын эцэгчүүд нь өгсөн. Харин танаа тэр хурандаа гинтэн чи энэ хэргийг илрүүлэх биш. Харин хаахыг хүсэж байгаа. Тэмээс эцэгчүүд нь аргаа бараг над ханц. Гинтэн хурандаа юу? Тийм ээ, хурандаа гинт. Дада, нэг мөнгө нөх хапала. Ни чи хайкаа шмагой. Хойч жоо та. Ой, шагта. Шэни. Ни чи жоо та. Ни жоо та. Рамин. Чо. Зуй хоу дэ чи хуй. Лада, на би ю рэн. Куай чу жо та. Куай. Лада, куай дэн.
저거 메린다 힘이 걸려.
мөн цэрэг шоглуулаад байт юм биш үү тээ. Намна аварт орсон. Яасан гинэ? Та надтай яагаад ингэж хэлчихэд? Бас хэлжүүлэхтэй. Шинэ хана хана, нүгүн нүгүн аваа кай. Хүшир, гуйлай, ханго. Бүгдийг ивэж тэнгэр бурхнаа. Архи. Борхи гаригтай хүм болж төрөхдөө. Алт бинес өр зүйлгүй гэж чамлаагүй. Алдаргав ягаад цэжиндээ тэгээд ирдэг билээ. Авчарал өтхөр гүнгий айлын дэнч. Алсхийг цаугүй цогтых зүрхэндээ баярлам. Хэрийн цэцэг бэлгэсэн ч багат мар. Хэд хэдэн усах бодол санаанда баярлам, баярлам.